2022 оны 1-р сарын 28-ны өдөр. Хятадын Douyin платформд буюу TikTok-ийн хятад хувилбарт нэгэн видео гарч иржээ. Эхэндээ бичлэг энгийн харагдаж байсан. Нэгэн эрэгтэй хүүхдүүдэд хувцлаж буйн харагдан, цаашлаад өнөөхөр хүүхдүүдтэйгээ хамтдаа хоололцсон. Гэвч камер хөдөлж том шинэхэн байшингийн хажуугаар ирэхэд ард нь нэгэн байшин харагдав. Нурж балгас болоогүй ч хаягдсан мэт газар гэдэг нь хинтж ойлгомжтой байлаа. Харин тэр хоосон байшин дотор өвлийн хүйтэнд нэгэн эмэгтэй байв. Гуталгүй үсэн сэгсийсэн хацран шавартай хоолн шалан дээр асгарсан байв. Хамгийн хажиргалтай нь уг эмэгтэй байшингийн ханнаас гинжлэгдсэн байлаа. Тэр эмэгтэй 8 хүүхдийн их байсан юм. Видео хэдхэн цагийн дотор сая хүнд тархсан. Хятадын интернет сүлжээ маш авраг, хэдэн зуун сая хүн онлайн орчинд мэдээллүүд ухан байдаг. Харин уг бичлэгийн дараа интернет бүхэлдээ хөдөлгөөнд орсон юм. Энэ хэргийг ойлгохын тулд бид арай холоос харах хэрэгтэй. Нэлээд холоос 1980-ад он руу буцъя. Тэр үед хятад асар том өөрчлөлтийн дундуур байсан. Дэн Сяопин нээлт ба шинжилэл бодлогоо эхлүүлэн хот хөдөөгийн хооронд хүмүүс харьцангуй чөлөөтэй нүдэрлэх боломж нээгдэв. Зах зээлч нээгдэн зарим нутаг огцон байж эхэлсэн ч зарим нь хоцорч. Тэрхүү тэгш бус байдлын завсарт хүний намайчид орон зайгаа олсон юм. Энэхүү сэтгэл сэртгэлгэм сонин бичлэг Цянсу мужийн хойд хэсэг Фэн аймагт болсон байлаа. Шандун, Хэнан, Анхуй мужуудтай хилдэг энэ бүс тухайн үедээ улсынхаа хамгийн ядуу нутгийн нэг байсан. Олон залуу ирчүүд гэр бүл зохиохыг хүсэж байсан ч ядуурал замыг нь хааж байлаа. Айлууд ч эрэгтэй хүүхдтэй болохын туйлын хүслэнд байсан. Хятадын нэг хүүхдийн бодлогын үед хөвгүүдийн үнц нь онцгой өндөр байсан нийгмийн хэв маяг эндээс харагдана. Тухайн үед эдгээр нутгуудад нэгэн бурангүй гэмт хэрэг дэлгэрж эхэлсэн нь Юнан, Гужоу, Сычуан зэрэг баруун өмнөд мужуудаас эмэгтэйчүүдийг худалдан авах явдал байлаа. Тэдгээр нутгуудад амьдрал хүнд газар нутаг нь аслагдсан учраас хүмүүсээ хуурч мэхэлж хүчээр авч явах нь харьцангуй хэлбэр байсан гэдгийг баримт харуулж байдаг. Ингээд сүлжээнүүд бүрлдэж эхэлсэн. Нэг хүнээс нөгөөд галт тэрэгний гол зангилаагаар дамжиж эмэгтэйчүүд болон хүүхдүүдийг зарж худалдаалах сүлжээнүүд бий болжээ. Фэн аймаг яг тэр гол зам дээр байсан. Хулгайлагдсан эмэгтэйчүүдийг тэнд худалдаад эцэст нь тосгонд хүргэдэг. Нэг эмэгтэйг хэд хэдэн удаа зарах тохиолдолж байсан. Нэгэнд худалдаалагдсан эмэгтэйн хувь заяа хөөрхөлтэйгээр дуустдгийн жишээ бол өнөөдрийн хэрэг юм. 1988-аас 1990 оны хооронд зөвхөн нэг жилд 2000-аас 3000 эмэгтэй энэ бүс нутагт зарагдан хулгайлагдаж ирж байсан гэсэн тооцоо байдаг. Нэг жилд 2-оос 3000 гаруй хүн гэдэг нь харьцуулж үзвэл нэг дунд сургуулийн хэмжээний хүмүүс жил бүр ийм байдалд орж байсан гэсэн үг. 1993 оноос хойш энэ сүлжээ улам оновчтой ажиллах болсон. Өмнө нь зарагдан ирсэн эмэгтэйчүүдийг ашиглан шинэ эмэгтэйчүүдийг нутгаас нь дагуулж ирэх болсон. Хохирогч байгаад тогтолцооны хэсэг болж хувирсан хүмүүс. Яаж хохирогчд тийм болдог бол гэж та бодож магадгүй. Харин тэд ямар нөхцөлд амьдарч байсан, ямар дарамтанд ор байсан, гэрлүүгээ буцах ямар боломж байсан гэдгийг бодоход ойлгомжтой болдог. 2000 оноос засгийн газрын хяналт чангарав. Технологийн хөгжилтэй хамт хүний бүртгэлийн систем сайжирч, хүний наймааны тоо мэдэгдэхүйц буурсан. Энэ нь мэдээж сайн зүйл, гэхдээ тогтолцоо сайжрахаас өмнө хохирсон хүмүүс харанхуйд үлджээ. Ихэнд дурдсан бичлэгт гарсан 8 хүүхэдтэй болсон Ся Хуамэй тэдний нэг байсан. Эргээд бичлэг рүү орцгоё. Гинжлэгдсэн эмэгтэйн видео тархсны дараа хятадын интернет уур бухимдлаар буцалж эхэлжээ. Эхний 24 цагийн дотор Фэн аймгийн засаг захиргаа хурдан хариу өгсөн, магадгүй хит хурданч байлаа. Тэдний гаргасан мэдүүлгийн агуулга нь тэр эмэгтэй дун жимэнтэй хууль ёсоор гэрэлсэн. Хүний намаа байхгүй, тэр сэтгцийн өвчтэй гэсэн байв. 2 хоногийн дараа дахин мэдэгдэл гаргав. Энэ удаа арай дэлгэрэнгүй. Уг мэдэгдэлд тэр эмэгтэй гуйлагчин байсан. Нөхөр нь болох дун жимэний нас барсан аав 1998 онд авчирсан. Гэрлэлт бүртгүүлэхдээ бичиг баримтыг нь шалгаагүй гэсэн байв. Мөн гинжний тухай тайлбарлахдаа тэр өөрийгөө болон бусдыг гэмтээхгүй тулд хийсэн гэсэн байв. Хүмүүс энэ тайлбарыг хүлээж аваагүй нь ойлгомжтой. Асуулт дараалан орж ирв. Хэрвээ гуйлагчин байсан бол ягаад бичиг баримтгүй хүнтэй гэрлэлт бүртгэгдэв? Энэ нь хэн нэгний үүрэг биш байсан уу? Хэрвээ сэтгцийн өвчтэй байсан бол ягаад 20 гаруй жил эмнэлэгт хандаагүй вэ? Ягаад гинжийг шийдэл болгосон юм? 8 хүүхэд тэгвэл яаж төрсөн бэ? Эдгээр асуулт нь зүгээр нэг сониуч сангаас гарсан биш байв.
Хүмүүс нотлох баримтуулаад хариулт хайж эхэлжээ. Удалгүй энэ хэрэгт хөндлөнгөөс Хятадын засгийн газар оролцож эхэлсэн юм. Учир нь 2022 оны Бээжингийн өвлийн олимп тохиож байсан цаг мөч байлаа. Хятад улс дэлхийд бид сайн байна, бид хүчтэй байна гэдгээ харуулах цаг байсан. Тэр үед дотоодын асуудал дэлхийд тархвал Хятадын нүүр царай муугаар харагдана. Хятадын мэрэгжлийн сэтгүүлчид энэ хэрэгт хүрч чадаагүй. Энэ хэрэгт оролцох гэсэн 90 сурвалж дахь сэтгүүлчид Хятадын цензур дарамтаас олж нэг нэгээрээ ажлаасаа халагдаж эхлэв. Гэсэн ч хүмүүс үүнийг зүгээр хараад суусангүй. Орон нутгийн иргэд болоод интернетийн дундаж хэрэглэгчид мөрдлөгийн ажлыг хийж эхлэв. Зарим нь фэн аймаглуу бичлэн оцсон, тосхонд очиж гэрчтэй ярилцаж хуучин зургийг нь хайж бүртгэлийг шалгасан. 2 дугаар сарын 11-нд 2 эмэгтэй сайн дурынхан мөрдлөгийн ажил явуулж байгаад цагдаад саатуулагдав. Тэр мэдээ тархахад нийтийн хилэгнэл улам нэмэгдсэн. Энэ нь олимптой холбоотойгоор хэргийг уусаас дарж байна гэсэн бодлыг хүмүүст өгсөн аж. Хятадын Weibo сайт дээр энэ бичлэг болоод мөрдлөгтэй хамааралтай хайлтын үгс шууд устгагдж байсан. Гэхдээ хэрэглэгчид маш бүтээлчээр хариу өгсөн, шинэ нэр томьёо тоо код үг ашиглан ярилцсаар байлаа. Хятадын интернет хэрэглэгчид интернетийн цензурыг тойрох арга барилд мэрэгссэн гэдгээ харуулсан. Угаас Хятадаас хоригдсон интернетийн хорионуудыг давж гарах гэдэг тэдний ур чадвар нь болчихсон байдаг. Удалгүй 2 дугаар сарын 7-нд Сяожу хотын намын хороо шинэ мэдэгдэл гаргав. Энэ удаа хэлэхдээ гинжлэгдсэн гэх эмэгтэй Юнаны Фугу аймгаас гаралтай. 1996 онд хамаатных нь сан овогтой эмэгтэй түүнийг эмчлэх зорилгоор цянсуулуу дагуулan иржээ. Гэвч гал тэрэгний буудал дээр сэтгцийн өвчтэй эмэгтэй сураггүй алга болсон гэжээ. Хүмүүс сураггүй алга болсон гэх энэ үгийг анзаарсан. Алга болсон гэдэг нь юу гэсэн үг вэ? Хэрвээ та найзынхаа хамт явж байгаа тэр хүн алга болчихсон бол та юу хийх вэ? Мэдээж цагдаад мэдэгдэж гэр бүлийнхэнд нь даруй хэлнэ. Харин энэ сэтгцийн өвчтэй гэх эмэгтэй алга болоход цагдаач мэдэгдээгүй, гэр бүлд нь ч хэлээгүй. Алга болчлоо гэд орхиод явсан болж таар. Мэдээж энэ нь утгагүй тайлбар гэдгийг бүгд ойлгож байлаа. Эцэст нь 2 дугаар сарын 10-нд нааштай дүгнэлт гарав. Энэ бол хүний 8-ны хэрэг мөн гэсэн байдаг. Эмэгтэй нөхөр болох Дун Жимин бас эмэгтэйг тэнд аваачиж зарсан хамаатныхан сан овогтой эмэгтэйг нөхөртөө нь баривчилжээ. Энэ мэдээ гарахад олон хүн эцэст нь нэг энэ хэрэг зөв тийшээгээ орлоо гэж бодсон. Гэвч асуулт дуусаагүй байв. 2 дугаар сарын 17-нд Цансүмжийн намын хороо тусдаа мөрдөн байцаалтын баг байгуулжээ. Бүрэн мөрдлөг хийнэ гэж мэдэгдсэн. Харин хүмүүс энэ хэрэг дээр 2 мөрдлөгийн баг байна гэдгийг ажигласан. Аймгийн баг болоод бас мужийн баг. 2 баг байна гэдэг нь ямар утга агуулж байна? Нэг тал нь нөгөөдөө итгэхгүй байна гэсэн үг үү? Дотоодын мэдээллийн хяналт хэд хатуу болчихсон гэсэн дохио юу? Интернет хэрэглэгчид эдгээр дүн шинжилгээг дэлгэрэнгүй хийсэн. Мужийн мөрдлөгийн баг чухал баримтыг тогтоосон. Тэр эмэгтэй жинхэнэ нэр болон гарал үүслийг баталгаажуулжээ. Сяо Хумэ баруун Юнаны Фугу аймгийн Зялици сумын Ягу тосгоны оршин суугч. Тэр нутаг газар зүйн хувьд Мянмарын Качи мужтай хилдэг уулархаг аслагдсан бүс нутаг. Хятадын хамгийн баруун өмнөд булан гэж хэлж болно. Тэр нутгаас Фин аймаг хүртэл 2000 гаруй километр. Мөрдлөгийн дүгнэлтээр хэд хэдэн зүйлийг тогтоосон байдаг. Хохирогч Сяо олон удаагийн хүний 8-ны хохирогч болсон байж. Нэг удаа биш олон удаа гараас гарт дамжиж байсан. Нөхөр нь болсон Дун Жиминий гэрлэлтийн бүртгэлд ашигласан мэдээлэлч хурамч байсан. Орон нутгийн зарим ажилтан нөхцөл байдлыг мэдэж байсан ч хариу арга хэмжээ аваагүй гэсэн үг. Тогтоогдсон цаг хугацааны дарааллыг харуул эмэгтэй 1990-ад оны дундуур нутгаасаа явсан. Хаашаа явсан гэдгийг хинч мэдэхгүй ч тэр хулгайлагдсан гараас гарт дамжиж эцэст нь Дунгийн герт хурж ирсэн. Тэр цагаас хойш 20-од жил адгуус мэт амьдарчээ. Энэ дунд 8 хүүхэд төрүүлсний 7 хүүгүүд байж хуульч Мо Шаопин гэхүү нэгэн чухал асуултыг тавьсан. Тэр бол Хятадын нэртэй хуульч онцгой хэрэгүүдийг өмгөөлж байсан хүн. Тэр хэлэхдээ хэрвээ Сяо сэтгцийн өвчтэй байсан бол нөхөр нь гих Дун түүнтэй хэрхэн харьцаж байсан тухай мөрдлөг хийгдэх ёстой. Бэлгийн хүчирхэллийн мөрдлөгийг шалгах хэрэгтэй гэв. Гэвч харамсалтай нь тэр асуулт хариулт аваагүй. Албан ёсоор тусгаалan хэлбэл мөрдөгдсөн үгийг бид мэдэхгүй. Зарим хэрэглэгчид өөр нэг зүйлийг анзаарсан нь 8 хүүхдийн 7 хүүгүүд байсан. Статистикийн хувьд энэ нь маш ховор гэсэн ч бас үүнд хариулт авсангүй. Эцэст нь 2023 оны 4-р сарын 7 буюу 1 жил гаруйн дараа ял шийтгэл зарлагдав. Эмэгтэй нөхөр гих Дун Жимин 9 жилийн хорих ял авсан. Бусад 5 хүнийг 8-аас 13 жилийн ялаар шийтгэжээ.
Тэдний зарим нь хүний 8-ны сүлжээний дамжуулсан зуучилсан хүмүүс байлаа. Засгийн газрын тал мөн хариуцлага хүлээв. Фэн аймгийн 17 орон нутгийн албан тушаалтан үүргээ биелүүлээгүй гэгдэж, эрүүгийн шийтгэлийн оронд захиргааны шийтгэл авсан байна. Зарим нь ажлаасаа халагдаж, намын сахилгын шийтгэлд орсон. Гэхдээ 17 хүн хангалттай байсан уу? Хэдэн 10 жилийн туршид хичнээн хүн нөхцөл байдлыг мэдж байгаад нүдэн аниад өнгөрүүлсэн байна. Үүн дунд тосгоны айл өрхөдөж орно. Дунгийн хөрс зэрэгэлдэх хүмүүс, орон нутгийн эмч болоод сургуулийн багш нар хүүхдүүдийг нь харж байсан хүмүүр. Нийтлэг нийгмийн судалгаа ийм тохиолдлуудад нэг зүйлийг давтан харуулдаг. Хүмүүс дуугарахгүй байх нь хорон санаатай байсандаа биш, олон удаа энэ миний хэрэг биш, бусд нь мэдж байгаа биз, дуугарвал асуудал болно гэсэн сэтгэлгээнээс болдог байна. Нийгэм судлаачид үүнийг bystander effect буюу олон хүн нэг үйл явдлыг харсан ч өөр хүн арга хэмжээ авах байх гэж бодоод эцэст нь хинч хөдөлдөггүй гэрчийн үзэгдлийг хэлдэг. Хэрвээ анхны бичлэг олон хүнд хүрээгүй байсан бол энэ хэрэг сэтгцийн өвчтөе эхнэр гэдгээрээ л дуусах байсан. Хятадаас гадна энэ хэрэг өргөнөөр мэдээлэгдсэн BBC, New York Times, Wall Street Journal, Deutsche Welle, Radio Free Asia зэрэг томоохон хэвлэлүүд энэ хэргийн талаар мэдээлжээ. Тэд энэ хэргийг Хятад дахь хөдөөгийн эмэгтэйчүүдийн хүний эрхийн алдаа болоод тогтолцооны алдаа, мөн хяналт сул мониторингийн сул байдлын нэг тохиолдол гэж мэдэгдэж байлаа. Харин Хятадын дотоодод мэдээлэл огт өөрөөр явсан, улсын хэвлэлүүд ихэнхдээ дуугарсангүй. Хамааралтай хайлтын үгс блоклогдсон, нийтлэлүүд устгагдсан. Энэ талаар идэвхтэй бичиж байсан хэрэглэгчдийн аккаунт хаагдсан. Хятад Америкийн алдартай зохиолч Гейлийн энэ хэргийн тухай нийгмийн сүлжээнд санаа бодлоо бичгэд нийтлэлүүд устгагдж нэр нь интернетэд блоклогдов. Хятадын сайн нэртэй зохиолч олон нийтэд хүндлэгддэг хүн, гівчийн сэдвээр дуу хоолойгоо өргөсний хариу тийм байсан. Хятадын нийгмийн ухааны хүрээний хүмүүс, хуульч нар, сэтгэл судлаачид, гэр бүлийн эрхийн мэрэгчлэнүүд ч дуугарсан. Тэр мэдээллүүд ч мөн устгагдсан. 2023 оны ихэнх хүртэл сэтгүүлчдийг Фэн аймагт бие даасан 90 сурвалжлах мөрдлөгийн ажил явуулахыг зөвшөөрсөнгүй. Хэрэг дуусгар болсны дараа ч хаалт хэвээр байсан. Хэрэг шийдэгдсэн, гин буруутнууд шийтгэгдсэн. Тэгвэл яагаад одоо ч энэ хэргийн талаар судлах хэрэггүй гэсэн заалт гарав. Эдгээр асуулт мөн хариулт аваагүй. Хариулт авахгүй байдал нь өөрөө заримдаа нэг хариулт болдог. Эцэст нь хохирогч болсон Сяо Хумэ гэх эмэгтэй талаар хүмүүс хэрэг мэдээлэл олж авсан байна. Тэр Юнаны аслагдсан тосгон төрсөн 1990-ад оны дундуур нутгаасаа явсан. Хэдэн удаа хүний 8-нд орж хэдэн удаа гар дамжсныг хүмүүс яг таг мэдээгүй. Эцэст нь тэр Фэн аймагт нохоо шиг олон жилийн турш амьдарч 8 хүүхэдтэй болсон. Гэхдээ тэр яагаад анх нутгаасаа явсан бэ? Хэн түүнийг анх хулгайлав? Мөн тэр энэ хугацаанд зүхтаах оролдлого хийсэн үү? Тэр хүүхдүүдтэйгээ ямар харилцаатай байсан бэ? Тэр хүүхдүүд одоо хаана байгаа вэ? Хэн ч одоо үүнийг мэдэхгүй. Эмэгтэй одоо ямар байдалтай хаана байгаа? Хэрэг дуусгар болсны дараа юу болсон бэ? Энэ бүхнийг засгийн газраас нь бүрэн хааж, хинч хайж мэдэх боломжгүй болгон нам даржээ. Тогтолцоо өөрийгөө хамгаалж байдаг тул үүний эсрэг дуурах нь олон талаар аюултай бас аимшигтай байдаг. Зориг гарган сөрж дуурах нь үр дүнгүй байх нь элбэг. Гэвч заримдаа нэг видео, нэг нийтлэл бас нэг асуулт тогтолцоог хөдөлгдөг. Фэн аймагт гарсан энэ хэрэг ил болсон нь мэрэгжлийн сэтгүүлчдийн ажлын үр дүн биш байсан. Харин хэргийг илчилж чадсан хүн бол нэрээ нуусан хэрэглэгчид байсан. Бас тосгонд бичлэн утсан сайн дурынхны баг байсан. Мөн цагдаа цаатуулагдсан 2 эмэгтэйч байсан. Тэд бол хэргийг хаалттай орхилгүй, хөөрхий эмэгтэйг суллуулж чадсан ажтай хүмүүс байсан юм а.